Гаш. Өнөөдрийн бичлэгээр бид юу хийх вэ гэвэл PUBG Part 2-ын биш, 2-ын бүх 3. За, хоо. Шинжлэхдээ 6 шинжлэх. Тэгсэн биш тий. Одоо би YouTube-ийн ха 6-аас өлнө. Одоо би PUBG гэдэг оссоо. Тэг. Юу нэг шинжлэхдсэн шүү дээ. Минийх шинжлэхдэг шүү дээ. Миний утсан дээр хуу ярилга аккаунт юмсан. Би сэ мод болтла. Тэгээ нэг ч удаа Викторио бас үгүй нэг ч удаа. Нэг ч удаа очихдоогүй. Баянгийн Виктори. Яа энэ үе нэгт цодог гарах чаа гэсэн. Гойдо. Автоид. Ой. Автоид гээ гаргад юм уу? Автоид гээ гаргад юм уу? Би толгоог нь хандчихт. Тэгээ. Яасан тэгээд би энэ хитэн чинь тавьд. Гүүж аваад урд тан гараад ир. Сургуулаараа. Хитэн чинь тавьчихэд. Ямар аа нутаа штэ хаагаад тийш. Энэ утаараас яа орсон штэ үгүй. Юу вэ? Сэ бовч ороод та мобайл цаас. Мобайл дээрээ 2 удаа Виктори оллоо 2 удаа тоглоод Ризи Виктори олох. Би холбогдсон. Компьютертөө үзээгүй. Тэгсэн мөртлөө дөнгөж level 3 дөнгөж эхэл. Өнчгдэн нэс. Яг ата Эту Яа юм бэ? Би хоёр энийн дээр Йоо. Тэм юу? Йоо. Тэгээ зомби мод. Хэч Wow. Йоо, шинэ юмнууд гарчиж. Бас ийм болсон байна. Тэний талч үз. Машины байлда. Шинэ үйлэгт. Йоо, ямар гоё юм бэ. Та нар PUBG тоглоод энийг мэдсэн бол та нарт баяр хүргэе. Амийн төрөнд мэдээнд. Тэ хамийн төрөнд Монголдоо өнө үдгчүүдтэй. Ойлгомжтой. Ганц хүн юм. За.